шалтуулаа гаргаад ирсэн. Норчмогийн Сэдэн бал Сэдэн балыг хүлэн дамжуулалт ороод ирсэн. Нэмээ зөглөө. Зя тоглолтын тооны ярьцаа 1-1 болж байна. Энэ удаа Илч Спортын Баянзүрхийн Спортын Илч багийн тоглогч Тэмүүчэн голлоо. За өнгөрсөн үйлдэл яг авраг авахтан бол бүрэлдэхүүнд бас байсан. Сүүлийн хэдэн жилийн бас авраг авсан бүрэлдэхүүнд бол инхтөр бас чухал үүргийг гүйцэтгэж байсан тоглогч. Зя Эдуардогийн дамжуулалт ороод ирсэн. Давуулаа гүйлээ. Зя тоглолтын тооны ярьцаа 1-1 болон тэнцэж байна. Хорон клубийн багийн ахлагч Мөнхбаатар тооны ярьцааг тэнцвүүллээ. За ингээд 16 дахь минутанд ерөөсөө таштава. Зя таштава дээр алдаа гарсан гэж үзчихлээ. Зүүн хөлөөрөө дамжуулдаг аяхан юм байна энэ байрлалаас. Зя дамжуулт ороод ирсэн. Тоглолтын доо ярьцаа 2-1 болоод Хормхон клуб энэ тоглолтод анх удаагаа тэргүүлээд эхэллээ. За Мөнхбаатар сая голчудаа ингээд Мөнхбаатарын хувьд энэ тоглолтод 2 дахь голоо оруулж байна. Зя Кавасаки Шиан Мөнхбаатар 2 хоёулаа яг бөмбөгний төлөө явсан. За хамгаалтан дээр чсэн бас давгүй тоглолцдгоо. Зя Мөнхбаатарын зөвлөлт явсан. Зя Мөнхбаатар ингээ 37 минутанд хэтрик хийчлээ. Ич клубийн эсрэг. За сая ерөөсөө бөмбөгийг аваад эргэлзэх зүйлгүй бас нилийн хурц өнцгөө зөвлөлтийг олсон да. Зя зүүн жүрээр Цэрен Баяр. За энэ Цэрен Баяр бол зя улаан од зөвчлөө таштаваад. Би бөмбөг хийш хараа явчих. Би хоёр нүдгүй багчаа. Тэгэхээр. Таштаваад дээр сая эхлээд Цэрен Баяр алдаа гаргасан. Дахиад Цэрен Баяр дээр бөмбөг ирсэн. Зя зүүлөрөө явуулсан. Төгсвөлэг тооны хэрцаа 3-2 болгож ойртууллаа. За саяны Цэрен Баярын араас зүүлний цохилтыг замаас ерөөсөө бөмбөгийн чиглэлийг өөрчлөөд маш гоё мэдрэмжтэй төгсгөлийг явуулчлаа. Цэрен Баяр энд Зя Майкл Адиама араас орч ирээд сүнд орч дээр алдаа гаргасан. Сүнд орч бас л чөлөө цохилтоос гоолтой тоглогчдоо. Дамжуултыг хийгээд өгсөн нэг төр дагуулад мөрөглөө. За тоглолтын дооны хайрцаа тэнцлээ. 3-3. За сүнд орч өөрөө алдаа авсан, өөрөө дамжуултыг хийсэн. Инхтүр тэнцээ нэг оолыг оруулж байна. За инхтүр бол яалч. За баахгүй шүү. Баахгүй. За туршлагатай тоглогч. За энд урагшаага Мөнхбаатар гараад ирсэн. Мөнхбаатар гараад ирсэн. Улагчлаа. Зя 11 метрийн торгуулийн зөвлөлийг шүүх хаширтан зааж байна. Зя Баянзүрх Спортын Гэлч клуб. Тэнцээ нэг оол оруулаад за минут ч болоогүй байж байгаа хэрэг ингээд. За эмчээ. За тэдний хувь тоглолтыг 1-1 гэж хожигдож эхэлснээс хойш дараалж 3 голыг алдсан. Зя Эдуардо, Эдуардо, Эдуардо зөвсөн тэнгэл хаачлаа. Зя гайхалтай алт байна. Тооны хэрцээ 3-3 хിവэрээ үлдэж байна. За хаалгачийн баруун доод болон руу нилээ нарийн зөвлөлтийг олсон. Тэнгэс маш гоё хараатай үсрээ таачжээ. Төгсвөлөг. Зя төгсвөлгийг унагчлаа. Зя 11 метрийн дөрвөлийн зөвлөлтийг хаширтан шүүгч өнөөдрийн тоглолтод 2 дахь удаагаа зааж байна. За энэ удаа харин дөрвөлийн зөвлөлтийг Баянзүрх Спортын гэлж байгаас зохиноо. За араас нь төгөл дээр яалчгүй ирээд хөлн дээр гიშгцэн харагдчих байна да.
За ингээд оргуулын цохилт сүнд орч дүүний эсрэг гаан эртэн сүнд орч ийлээ гэж амжилттай боллоо. Тоглолтын дооны харьцаа 4-3. Баянзүрх спортын гилч клуб тоглолтод дахиад эргүүлээд эхэллээ. За дөрөвдөгийн амжилт ороод ирсэн Кавасаки Шиян. Тооны харьцаа 4-4 болоо дахиад тэнцлээ. За үнэхээр гал тэнцээг авчирж байна. За Эдуардогийн тоглолтын 3 дахь голын дамжуулалт. За бүгд тоглогчдыг яг даваад ороод ирэхэд Кавасаки Шиян маш мэдрэмжтэй гой төгсгөлийг хийжээ. Энэ удаа хөхийг хамтаа харъя. За Эдуардогийн дамжуулалт цэдэн бал замаасан хүрсэн Адиемогийн цохилт. За энд 11 метрийн дөрвөлийн зөвлөлтийг шүүх заалаа. За энд давталтаас дахиад хамтаа харъя. За ямар үйл явц болч вэ энд? За бөмбөг ойгоод гараад ирсэн. За тэр далай жаргал бөмбөгийг холдуулах үедээ. За ингээд 11 метрийн торгуулийн зөвлөлтийг Мөнхбаатар түүний эсрэг тэнгис зогсож байгаа. Мөнхбаатар зөглөө алдаж байна. За дахиад нэмээ зөгсөн. Ади юм уу? За гар хүрчлээ. Тэнгис энэ тоглолтод хоёр дахь удаагаар торгуулийн зөвлөлт таалаа үзэгчдээ. Үнэхээр гайхалтай. За бага хоёр чуудаа ингээд аварч байна. За Мөнхбаатарын зөвлөлт энэ удаа зүүн тал руу явуулсан. Тэнгис хаасан. Дахиад ойгоод гараад ирсэн бөмбөгийг цогсон. Дахиад хаасна. За үнэхээр гайхалтай байна. Пүрвийн Тэнгис өнөөдөр Хорхон клубт бөмбөгийг нь буцааж өгсөн. Зя шого, шого бөмбөгтэй. Шогогийн зөвлөлт явлаа. Омазуме шого. Зя энд бүр Талбайд хоромхны сэлгээний тоглогчд орж ирээ баяраа тэмдэглэж байна. За дутуу цэвэрлсэн бөмбөг